Сайн байцгаана өрхөн үзэгчдээ. Цагийн хөрд мэдээллийн хөтөлбөр бүрүү гарагийн дугаараа эхэлж байна. Эхлээд та бүхэн өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчтой танилцсан уу? Өнөөдөр коронавирусын 1024 тохиолдол шинээр бүртгэгдэж, улсын хэмжээнд нийт батлагдсан тохиолдол 60670 боллоо. Сүүлийн 14 хоногт 2661 хүүхэд коронавирусын халдвараар өвчилсэн байна. Хийн хоолын асуудлаар Монгол Улсын засгийн газрын хэлэлцээрийн төслийг боловсруулна. Засгийн газар 6 мега төслийн ажлыг эрчимжүүлнэ. Зөөврийн битүүмжилсэн хайрцагаар тусгаарлагдсан иргэд санал өгнө. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүйг та бүхэн өнөөдөр цагийн хурдээс хүлээн авч үзээрэй. Эхний мэдээ танилцуулъя. Гэр хорооллыг дэд бүтцэд холбох 6 дэд төвийн барилгын ажил нийслэл дүрнэж байна. Ерөнхий сайд эдгээр 6 дэд төвийн тоог нэмж гэр хороололд бүтээн байгуулалт хийж байгаа аж ахуйн нэгжүүдийг бодлогоор дэмжих илэрхийлээд байна. Ерөнхий сайд өнөөдөр Сүхбаатар дүүргийн Сэлбэ дэд төвийн барилгын ажлын явцтай танилцж, Сэлбэ голын дагуух тохижилтын ажил шаардлагатай тодорхой хэмжээний хөрөнгийг засгийн газрын хуралдаанаар хэлэлцэж, бэлгэсэлхийн үерийн хамгаалтын далан барих 16 тэрбум төгрөгийг ирэх оны төсөв дуусах харууллаа. Монгол улсын ерөнхий сайд Оюу Эрдэнэ Сүхбаатар дүүргийн Сэлбэ дэд төвийн бүтээн байгуулалтад танилцлаа. Сэлбэ дэд төв нь Сүхбаатар дүүргийн 13-14 дугаар хороо, Чингэлдээ дүүргийн 14-18 дугаар хорооны 156 га газрыг хамардаг. 3000 орчим үрхийн 11000 орчим хүн оршин суудаг юм. 2040 он гэхэд үрхийн тоо 2650, хүн амын тоо 23000д хүрэх төлөвтэй байна. Сэлбэ гол дагуу 6.6 км автац зам, явган хүний зам гэрэлтүүлдэг төмөр бетон гүр, автобусны зогсоолыг ашиглалтанд оруулаад байгаа. Мөн Сэлбийн 25 км урт хурдны зам, захын гэр хороолол зусланг хотын төвдө холбоно. Дэд бүтцийн бүтээн байгуулалтыг цогцоор нийснээр төгжрөл ойролцоогоор 40 орчим хувиар буурах тооцоо гарсан байна. Азийн хөгжлийн банк нийслэлийн засаг даргын хамгийн газрын хөрөнгө оруулалтаар барьж байгаа Сэлбэ дэд төвийн 28 мегабайтын хүчин чадалтай дулааны цэглэх станцын барилгын ажил 95% гүйцэтгэлтэй явж байна. Станц 3000 гаруй айл өрөх 100 орчим аж ахуй нэгжийг дулаанаар хангах юм. 14 ус дулаан дамжуулах төв баригдаа дууссан байгаа. Одоо холболт хийж байгаа. Энэ жил бид нэг дулааны станц дээр 30 аж ахуй нэгжийг холбож, эхний 7 мегаватын дулааны цуха ашиглахаа хийж байгаа. Дэд төвийн бүтээн байгуулалтаа зэрэгцээд Сүхбаатар дүүргийн гэр хорооллын дунд орон суусны бүтээн байгуулалтын ажил эхэлнэ. Бүгд найрамдахад ард улсын засгийн газрын буцалтгүй тусламжийн хөрөнгөөр Сүхбаатар дүүргийн 9-р хорооны нутагт ногоон нуур 1008 айлын орон суусны төслийг хэрэгжүүлэх гэж байна. 8 блок баригдана. За 1 блок нь 21 давхар. Давхардаа 6 айл, нийтдээ 126 айл багтана. За өрөөний зохион байгуулалтын хувьд бол 2 сонголттой 50 м квадрат 2 өрөө байр, 55 м квадрат 2 өрөө байр гэсэн 2 айлын сонголттой байгаа. Нийтдээ газрынхан 10% нь л барилгач талбай. Бусад 90% нь ногоон байгууламж, за зам талбай, хүүхдийн тоглоомын талбай, ахмадын амрах талбай гэх мэтчлээ одоо иргэдийн оршин суугчдад аюул тухтай амьдрах гадны орчныг бол бүрдүүлж өгч байгаа. Дэд төвийн бүтээн байгуулалтын ажлаа танилцсны дараа ерөнхий сайд хотын зах руу бүтээн байгуулалтыг барьж, хөрөнгө оруулалт хийж байгаа аж ахуй нэгжүүдийг бодлогоор дэмжинэ гэдгийг илэрхийллээ. Ойрын хугацаанд хувийн хөвшлийнхэн тоолцож, энэ талаарч ярилцгаар болоод байна. Улаанбаатар хотын одоо нэгдүгээр хэсгийг задлсан ийм одоо стратеги барья гэж байгаа. 6 дэд төвийг одоо байгуулад явж байна. За цаашдаа 10 дэд төв болгоно. За тийм учраас энэ дээр одоо цаашдаа бидний хувьд энэ зөрөгтэй одоо давс мэт юм бодлого байхаас аргагүй болчих. Нэгвэрлэл бид нар хотын нэгдүгээр бүсэд одоо төсвөөс ямар нэгэн барилга байшин барихыг бол ингээд хязгаарлах. За мэдээж тиймээ сургууль цэцэрлэг болон нэг шаардлагатай объектууд бол болно. Энд одоо жишээлбэл дэд төвүүд дээр төрийн байгууллагууд гарахыг бол бодлогоор дэмжинэ. Нийс Улаанбаатар хотын одоо захиргааны байгууллага зам одоо бизнесийн байгууллагуудыг энэ дэд төвдөө төшөглж одоо гаргах юм одоо бодлого бол яригдана. Тэгээ энэ нь өөрөө бас энэ төвлөрийг одоо бууруулах, сааруулах, задлах ажлын үндсэн одоо гол үзэл санаа оршиж байгаа. Засгийн газар Улаанбаатар хотын удирдлагууд гэр хорооллын 6 дэд төв дээр суурилж их бүтээн байгуулалтын ажлыг хийхээр төлөвлөж байна. Зөвхөн орон суусны бодлогын тухайд л ихэд хотын төвдөө биш, Сэлбэ Баян Ушуу дэд төвөө төшөглөж эхний ээлжинд ажиллаа эхлүүлээд байгаа юм. Эдийн засаг, бизнес, хот байгуулалт төлөвлөлтийн зөв зохицуулалтыг Улаанбаатар хотын цахиргаа засгийн газартаа хамтарч улсын хурал бодлого гаргаж уялдаа холбоотойгоор сүүлийн 30 жилд хөрөмтлөгдсөн асуудлыг шийдэхээр төлөвлөгөөгөө гаргаад байгаа юм. 160 хүүхдийн сургууль юм. Одоо тэр